сая Арслан намын бүлгийн дүгнэлтэд бас хэд хэдэн чухал асуудлыг ярьлаа. Жишээлхэд энэ ажил эхлээд 1 жил өнгөрж байгаа ч гэсэн ерөөсөө хүн амын дунд 31% нь хамрагдсан байна. Гэжээ энэ бол бас туйлын хангалтгүй үзүүлэлт. За ер нь зүгээр бис бас иргэдтэй уулзахад энэ эрт илрүүл эрүүл мэндийн салбарынхантайгаа ч уулзахад энэ эрт илрүүлгийн ажилд бол бас тийм нэг юм жоохон тооцоо судалгаагүй тэгээ нэг гинт нэг юм кампаньчилсан хэтэрхий тооны араас хөөцөлдсөн иймэрхүү зүйлүүд бас гарч байна гэсэн ийм зүйл ярьж байна. За иргэдийн хувьд бол энэ онш одоо эрт илрүүлгэд хамрагдаад шинэ онцлогоо шинжилгээ хийлгэцсний дараагаар эргээд одоо иргэдэд нь энэ одоо илрүүлгийн талаар мэдээлэл өгөх одоо зөвлөгөө өгөх тийм ээ энэ иргэн одоо мэдээлэх ийм зүйлүүд ерөөсөө хийгдэхгүй байна гэсэн ийм гомдлууд бол гарч байгаа. Сая бас бүлгийн дүгнэлтэд нэлээн ярьчихлаа. За би нэг асуудлын хувьд энэ яамныханд бас нэг хүсэлт байгаа маа. Энэ юу вэ гэхэлэр саяхан нөгөө хүүхдийн хоол тэжээлийн талаар их чухал хурл болсон. За энэ би бас энэ олон улсын байгууллагынхантай нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийнхэн их сургуулийн судлаачдтай хамтраад нэг судалгааны ажлууд хийсэн юм а. Энэ нөгөө хит чихэрлэг ундааны хэрэглэг бууруулах талаар. За энд бол нэг айхтар тоонууд бол гарч ирээд байгаа. Жишээлхэд ингэж байгаа. Хүүхдүүдийг ялангуяа энэ чихэрлэг чихрийнхаа хит хэрэглэг юунаас авж ийнэ гэхээр 65% нь чихэрлэг ундаанаас авч байгаа гэсэн ийм тоо гараад байгаа байхгүй зүгээр гэртээ чихэр идэхээс биш яг чихэрлэг ундаанаас тэгэхээр бид нар энэ чихэрлэг ундааг одоо тээр маш чухал зүйлүүдийг хийх хэрэгтэй байгаа. Тэгээд энэ 10 онд 4% байсан одоо хүүхдийн таргалалт 17 онд 28% болцсон байгаа байхгүй 7 дахин нэмэгдсэн. Тэгэхээр энэ өөрөө бид нарт бол маш том аюулын харанг дэлдэж байгаа юм л да. Тэгэхээр бид энэ дээр нэг хууль санаачлаад өргөн барьсан байгаа. Энэ бол одоо энэ хит чихэрлэг ундаан дээр одоо татварыг татвар оногдуулах хууль. Энэ бол чихэрлэг багтай юм уу, огт чихэргүй ундаанууд бол хിവэрээ. Өөрөөр хэлбэл аль болохоор хүүхэд залуучуудыг тэр ундааны хэрэглээр ойртуулах ийм зүйл байгаа. Тэгээд сая тэр хүүхдийн симпозиум дээр бас энэ татварын талаар ярьж илээ. Дэлхийн маш олон улс орон энэ аргыг хэрэглээд үр дүнд хүрсэн гэдэг. Тэгэхээр би бас нөгөө эсэнх болдгоо юу хэлсэн шүү дээ презентац ихэд би хэлсэн. Энэ хуулийн оо гол зорилт нь бол ямар ч татвар нэмэгдүүлэх зорилго байхгүй. Гол нь энэ чихэрлэг ундааны хэрэглэг бууруулах эрүүл мэндийн зорилго нь нэгдүгээр зорилго шүү гэдгийг би бас хэлсэн. Тэгэхээр би ямар хүсэлт гаргах гээд байна гэхээр одоо энэ хуулийг утгагүй улсын хурлаар ингээд намар хилэлцэн. Тэгэхээр энээс өмнө жоохон нөлөөллийн ажил бас хийж өгөөч ээ. Яг одоо үнэхээр энэ чихэрлэг ундаанаас чинь хүүхдүүд маш их одоо юу сахарын авч байна. Энэ хүүхдүүд чинь дэлгүүрт ороод хамгийн хямдхан хамгийн өндөр тэр сахартай ундааг л авч уугаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь өөрөө энэ таргалтын гол суур болоод байгаа. Тэгэхээр чин зөрг сайда энэ дээр бол судалгаагаар нотлогдоод эртүүд танай яамныхан бас тэр хурал дээр нилээд сайн судалгаагаа танилцуулж ийн лээ. Тэгэхээр энэ дээр бас нэг жоохон нөлөөллийн ажил хийхгүй бол иргэд нөгөө зүгээр татвар гэдгээр нь ойлгоод байгаа байхгүй. Тэгж юу ч ойлгохгүй. Энэ бол эрүүл мэндийн одоо хууль юм а гэдгийг бас бид нар сайн ойлгох болчиход байгаа маа. Тэгэхээр энэ Финланд, Чил, Мексик, Америк, Австрал гэд энэ дэлхийн 50 гаруй орнуудад энэ саяны миний ярьдаг механизм хамгийн үр дүнд хүрсэн байгаа юм л да. Тэгэхээр энэ зүйлийг бид нар намар хэлцэх учраас наанаа одоо нэм нөлөөллийн ажлууд энэ судалгаагаар ард иргэдэд танилцуулах ийм ажлыг бас хийж өгөөч ээ гэсэн одоо хүсэлт байгаа маа. Ягаад тэгэхээр сая би бас дүүрэг дээр хүүхдүүдийн энэ нөгөө чихэр ундааны савыг ингээд бид нар судалгаа хийгээд үзэхэд голцоо дандаа сахар өндөртэй чихрийн агууламж өндөртэй ундаа хүүхдүүд авч уусан байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нар энэ чихрийн шижинтэй одоо л яг зөв аргаар тэмцэхгүй бол маш аюултай. Тэгээ ер нь энэ ингэж ярьдаг штэ. Боловсролын салбарын бодлогын өөрчлөлт бол нэг 5-10 жилийн дараа үр дүнгээ өгдөг л эрүүл мэндийн салбарын хөл бүр урт хугацаанд үр дүнгээ өгдөг. Тийм учраас бид бол одоо энийг ярьж эхлэхгүй бол бүр оройтх гээд байна. Бүр дэндүү жишээлхэд энэ 7 жилийн дотор 7 дахин нэмэгдэнэ гэдэг чинь их аюултай үзэгдэл байхгүй. Тэгэхээр энийг бас яамыг онцгой анхаарж өгөөч гэсэн ийм хүсэлт байна. Тэгээ бид нарт бол нөгөө бүх судалгаанууд нь байгаа. Та нарт ч гэсэн энэ судалгаанууд бол
За. Одоо ядрагын асуултанд хариулах юм зочдыг танилцуулъя.